Сайн байцгаана уу, guys. Тэгээ энэ удаа бичлэг хэдүүлээ Stand Off 2 тоглох байгаа. Тэгээд дуэлд орсон чинь нэг хүн орж ирдэггүй. Тэгээд хүлээж ийн. Оо, гараа авчлаа. The fuck. За, дахиад cut. За, сайн байцгаана уу, guys. Дахиад эхэлсэн. Одоо guys, сая дуэлд дарахжсанаа болиод дахиад нэг дарсан чинь бүтэлгүйтээд, тэгэхээр нэг HP цустай хаанаарыг дарчлаа. Тэгээд юу болохыг харцгаая guys. Okay. Энэ аймар хурдан гүйдэг юм эсвэл юу вэ? Ямар хурдан гүйдэг юм? Оо, ийм хүн буучих юм тий. Okay. Завгүй. Хай. За, байж. Огшоод байна, огшоод байна. Бөөн огшоод байна. Oh guys, байж та. Миний нэг мик жоохон сонин ажиллаад байгаа шиг байх юм. За, сайн боломжтой харж байгаа. What, 7, the fuck. Гацал. Үгүй. Тийм үү зү. Хаана юм? Хүүш. Ганцхан юм бах та. Аа. Okay. Галзуу. What the Манай багийнхан чинь аймар болоод яваад өгсөн юм биш. Зээл зээл. Би бараг kill хийхгүй байсаар дуусчлаа дөө. За, хоёрыг нам. Яа, өвчлээ. Тийм үс энд дүрхэд юм. Секунд дууслаа. Хэдэн kill хийгээд очмоор байсан. Ма Анас. Цэг. Ямар богино бичлэг болчихвоо. Дахиад нэг даръя. Аль эсвэл Steam дээр эсвэл комп дарахаар тэгээд нэг юм сонин байгаад байх юм. Гээд хамаг сайнууд нь ингээд айлд ороод тэгээд нэг сонин сонин аюу хачин. Би одоо хэдэн YouTube суваг хаалгуулж эсвэл бол устгаж байна ёо. За, азаа туршжээ. Гууж гууж гууж. Let's go, ягаан. Ойш. Нан сомон зээл чамайг бол зээлүүд шүү дээ. Би өмнө нь 70 хэдэн sub тай гоё байсан. Даанч тэр ак маань устчихсан. Яагаад гэвэл би бас мэдэхгүй. За, юу дарах уу? Дахиад саяныхыгаа дарчих юм дөө. Let's go. Okay. Training outside. Бас ер нь хөөрхөн map. Ер нь team deathmatch дээр бол гоё map шүү дээ. Okay, зэрэг болж юм.. За, авчихаа гэж мэдэхгүй. Авчихаа бас л аймар байлаа. Жоохон хөгшрөөд жоохон сонин болцоо. Ай. Ай. Ой, ой, оо, гацсан. Баганд орсон. Хуй. Сууж байгаад алчлаа. The fuck. Тэгвэл авчихаа биш болсон юм шиг байна. Хуй. Яагаад байгаа юм бэ? Нэг сонин сэнсэн нэг сонин өргөд байгаа юм чи энийг ч гэсэн нэг сонин. За, авчихаа явсан. Юу? За guys, тэгээд гацаад байх юм аа. Аа. Хүш. Оо, хайран kill. Kill ээ бодоод. За, яаж Gmail дээр юм ирээд юм аа. Тийм, цаанаас уур хүрдэг. Тэгээд stand up тоглоод уураа гаргамаар санагдав. Йоо, байж та. Хаана? Ой, ой, ой. Үхлээ, үхлээ, үхлээ. Үхлээ, үхлээ. Үхлээ байна. Окей. Мм. Өөрөө ганц хүчлээ. Яагаад ч юм. Баганд орсон юм шиг байна. Гацаад байх шиг байна. Гарбооны хүүхэд байна уу? За, гарбооны хүүхэд юм байна. Чи өдөө. Оо за, алаад өгсөн шүү, алаад өгсөн шүү. Аа, кик дээр юм ирээд байгаа юм байна. За, Gremix нэрээ юу оруулж иж магадгүй. Гарбооны хүүхдүүд биш юм байна. Бууны хүүхэд юм байна. М4 А1-ийн хүүхдүүд нь юм байна. Йоо. Манай багийн нэг хүн 16 kill тэй. Давгүй гэсэн дээ хөвчлээ. Kill ээ хийгээд амжих юмсан. Guys, би нэг ойлгохгүй. Энэ хүмүүс ингээд заримдаа яг ингээд юу тоглож байгаа. Тойроо гарч ирнэ. Тойроо ч яах. За, АК авчи тэгвэл даварцсан юм. Яа, өглөө шүү дээ. Хэдцэн, хэдцэн, хэдцэн. Гурван kill байна уу? Let's go. MVP явмаар байна. ML тоглодог байхдаа би нэг хэлдэг байлаа шүү дээ. Окей, тэр ганц өөр өгцөн. Байж тэгвэл байж M4 үзэх юм уу? Би бас наад руу орч бас мэрэгсэн шүү дээ. Кочактайгаа байхдаа бас л эвгүй байлаа да. Нэг хэзээ хэзээ. Үгүй. Хажуунаас, окей, хажуу хажуунаас яваад ирсэн. Тайсан хэдэн байна. Иж нэг HP болохоор амар ч юм уу. Үу, ямар гоё юм бэ? Хэр чанартай бичсэн юм бэ? Жоохон чанаргүй бичээд тах шүү. Ямар сонин юм бэ? Өөе, хэдэн kill хийгээд өндөр юм. Чи гацаад штэ. Ийм юм гэдэг. За, сүнс болсон байна. Сүнс. За. Яа, нэгэн kill хийсэн болж болно. Чи хоёрхан kill хийсэн ч болж болно. MVP болж болохоор байсан байна. За тэгээд секунд байсангүй. За. Ингээ ер нь бичлэгээ дуусчлаа. Окей. Kick дээр stream хийж байгаа юм байна. Тэгээд guys, нэрээ Gremix нэг ахтай CS-ээр нэглэн гэсэн шүү дээ, guys. Тэгээд энэ удаагийн бичлэг энэ хүрээд дуусна, guys.